Баатар аюулын үр хойч төрөг нутгийн малчид байгаль эхийн сүрэнд сөгдөшгүй ирэлхэг билээ. Төрлөх нутагт минь бороохор багтай өвс ногоо гачигдaltaй зун болж үргэлжлүүлэн хатуу өвлийн хайруузууд нүүрлээд байна. Хэцүү цагийг хохирол багтай даван туулж хаврын сартай өнтөө золоход нутгийн бидний сэтгэл халуун зориг нэг байх учиртай. Дэлхийн ээжийн аашийг аргадаж дэлгэр нутгийн хан амин сүнс болсон мал сүргээ хамгаалах монгол хүний сэтгэл хизээд нэг байдаг. Өвөр хангай аймгийн төрөх сумын малчтад туслах аянд нэгдэж сэтгэлийн дэмжлэгийг хандг өргөхийг уриалж байна. Байгаль цагуурын хүндрэлийг хохирол багтай даван туулж эх орны минь баялаг болсон Эрдэнэ сүргээ хамтдаа хамгаалцгаая. Их нутаг та хүйгээрээ сэтгэлэрээ холбоотой хүм бүрийг олны хүч олонгүй талаа малчтад туслах аянд нэгдэхийг уриалж байна.